За, гишүүддээ өглөөний мэнд хүргэе. За, одоо уг нь бол нэлээн чухал асуудал хэлэлцээд байгаа. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг бид нар юун дээр алдаж, юун дээр онож байгаагаа бас зөв дүгнэж чадвал ажлууд бас эрчимжинэ, урагшилна. Төсвийн гүйцэтгэлийг ч гэсэн бас яг энэ зарчмаар явах хэрэгтэй юм байна. Гэтэл ерөөсөө энэ гүйцэтгэлийг одоо сонсох, тайлан сонсох дээр дандаа формалддаг иймэрхүү зүйлүүд байна. Төсвийн гүйцэтгэлийг л яг таг ярьж байж, нэлээн детальны ярьж байж ирэх жилийн төсвөө зөв боох байхгүй. Гэтэл бид нар энэ тайлагнах процессыг дандаа ингэж учир дутагдaltaй ийм байдлаар хийж ирснээс болоод өнөөдөр чи би гэдэг зүйлүүд ингээ газар авт гарч байна. Тэгэхээр энийг ерөнхийдөө бас нэг шинэ түвшинд гаргах маш энгийн байлгамаар байна. Өөрөө өөрсдөө ойлгохгүй баахан ийм аргачлал гэдэг юм уу, ийм зүйлүүдийг ярьдаг. Энгийнээр хүнд ойлгомжтой, иргэдэд ойлгомжтой. Тоон чанараар илэрхийлдэг баймар. Тэгээ монголчуудын хамгийн нэг ийм зүйл байгаа. За, би монголчууд гэж ерөнхийд нь ярьчлаа. Төр дээр очихоор тайлагнаж чаддаггүй. Ерөнхийдөө тайлагналтыг тоон болоод тодорхой үзүүлэлтээр гаргаж чадахгүй баахан хурал зөвлөгөө хийлээ, тэглээ, бүсийн чуулган хийлээ. За, ийм хурал зөвлөгөөнийг 5 удаа хийлээ ч гэдэг юм уу. Ингээд энэ ажлуудыг ерөөсөө дүгнэх боломжгүйгээр ийм байдлаар тайлан ирдэг. Тайлан харахаар зузаан боловч тэн дээр ерөөсөө одоо яг бодитой биш байна гэдэг зүйлийг манай явуулж байгаа тайлангуудыг олон улсын байгууллага дүгнэж байгаа шүү дээ. Бид энэ одоо юу гэдэг юм ФАТФ дээр ч гэсэн ийм алдаанууд гарч ирсэн. Ерөөсөө л энэ. Тэгэхээр бидэд энэ тайлагнах гэдэг асуудлыг ийм формалддаг биш. Тэгээд энэ тал талын институцүүд ингэж хийдэг биш, нэг зөв болгомоор байна. Тэгээ өнөөдөр энэ тайлагналтын асуудлыг хуучин бол хэрэглэх газрын даргаас бас чиглээд ерөнхийдөө асуудаг байсан. Одоо ингээд хэрэглэх газрын дарга мэдэхгүй. А тэнд тусдаа сайдтай гэж байгаа. Тэгээ тэр байгууллага маань дөнгөж шинэ тутам одоо бас нэг бэхжих гээл үзээд байх шиг байна л та. Тэгээд хаа хаанаа бас дутагдaltaй юм байна. За, ийм зүйлүүд байгаа учраас энийгээ ер нь нэг цаашдаа бас нэг тодорхой болгоод энэ сайд нарын чиг үүрэг энэ тэрийг ойлгомжтой болгомоод эсвэл тэр байгууллагаа бэхжүүлэх тал дээр нь дэмжээч ч юм уу ингээд нэг цэгцрэхгүй бол тэгээд ерөөсөө ингээд Гантөмөр сайд болохоор за аудитаа загнаал та нар зүгээр буруу яриад шүү ч гэдэг юм уу. Ийм байдлаар энэ иргэдэд энэ болж байгаа бүтэж байгаа юу гэдэг зүйлээр мэдээлэл өгөх бололцоогүй байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр нэг анхаараач гэдэг зүйл байгаа. За, хоёрд бол нэг тодорхой хэдэн асуулт асууя. Энэ засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт байгаа бүх зүйлийг бид нар бол энэ амжихгүй. Тэгэхээр энэ дундаас яг тодорхой одоо салбар салбарын зүйлүүдийг идэвхжүүлэх, маш эрчимтэйгээр идэвхжүүлэх гэж ярья би. Ийм зүйлүүдийг бүр онцгой салбарын сайдууд анхаараач. Жишээ нь уул уурхайн эдийн засагтай, уул уурхайн бүтцийн одоо орон шүү дээ. Уул уурхайн эдийн засагтай орон. Энэ чиглэлийн бодлогоо одоо хаана яваад байгаа юм бэ? Баялагын сан чинь амилах юм уу? Баялагын сан гэхээр одоо ганц нэг л одоо компаниудын асуудлыг нэр заагаал яриад байгаа юм. Бусад тэр стратегийн ордуудын асуудал чинь хэзээ яригдж байгаа юм? Хэлцээр хийх гээд байгаа юм уу? Ер нь ямар байдалтай яваад байгаа юм? Би ерөөсөө энэ мэдээллийг ойлгохоо болилоо. Тэгээ нэг сайдаасаа даваад нэг нөхөр бэт гээд нэг чанга орилчихож байгаа юм. Жагсан чих шиг. Тэгээ энэ орон зай дээр чинь ер нь Монгол улсад хөрөнгө оруулах юм уу? Энэ ямар зүйл яваад байгаа юм бэ? Тэгэхээр аль сайд нь хариуцаад байгаа юм бэ? Тэгэхээр энийг нэг тодорхой бас хариулж өгөөч. За, хоёрдугаарт энэ ногоон эдийн засаг гэж яриад байдаг боловч яг их зүгээр юм моодны үг болгож л хэрэглээд байна. Тэгэхээр энэнээсээ хэзээ гараад яг тодорхой бодитой зохицуулттай төрийн одоо бодлого гарч ирэх юм бэ? Манай яг бодлогын бичиг баримтуудад тусгагдаад байгаа боловч яг энийг дэмжсэн үйл ажиллагаанууд маш хууль эрх зүйн талаасаа дутмаг байна. Тэгэхээр цэвэр хүчин мөчний асуудлыг бас яримаар байна. Газрын гүний дулааныг шийдэж чадвал энэ аймгийн төвүүд бол Улаанбаатар хотын бас энэ агаарын бохирдлыг энэ дулааны эх үүсвэрийг нэмэгдүүлэх боломж гараад байдаг. Гэтэл энэ хөрөнгө оруулалтыг татъя гэхээр энэ газрын гүний энэ дулааныг ашиглах хууль эрх зүйн орчин одоо хүртэл Монгол За, үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх ажлын хэсгийг миний бие ахалж байгаа. За, 2007 онд их хурлын тогтоол гарсан 16 15 стратегийн орд нэмээд нэг жилийн дараа нэг орд нэмсэн бэлээ. Дахиад 39 стратегийн ордон дээр дотоодын нийт бүтээгдэхүүний 5-аас дээш хувийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх бололцоотой орд мөө энийг их хуралд оруулж ирээ гээд их хурл шийдчихэд байхад 18 жил хав дарсан. Энэ 18 жилийн хугацаанд тэр 39 стратегийн ордуудыг гадаадын иргэдэд зарсан, үрсэн, ашиг хонжоо олсон, офшор руу аваач хийсэн. 18 жилийн хугацаанд тэр баялагын сангийн тэр баялаг одоо баялагтаа эзэн болох тэр боломж байсан. 18 жилийн хугацаанд одоо бараг бодоод үзвэл энэ чинь хүүхэд сургуулаа төгссөн, цэрэгт явж байгаа ийм нас шүү дээ. Гэтэл 18 жил ингээ өнгөрцөн. Тэгэхээр энэ дээр хэлэлцээр хийж байгаа. Хэлэлцээр гэдэг бол хэрүүл биш. Тулгын шаардалт бас биш шүү. Хэлэлцээр гэдэг бол ширээний ард суугаад санхүүгийн модель дээр түшиглээд үндсэн хуулийн тэр газрын хэвлийн баялгийн 50 дээр нэмэхний ард түмэн эзэмшинэ гэдэг заалтыг хангуулах тэр босгыг авахын төлөө хийж байгаа хэлэлцээр. Тэгээ ингээд энэ 39 стратегийн ордыг эргээд харахад энэ стратегийн ордууд дээр хэлэлцээр хийхэд их төвөг учирнаа. Энд энэ танхимд сууж байгаа хүмүүсийн манлайлал би бас хэрэгтэй гэж бодод. Одоо хөдөө орон нутгаар үндэсний баялгийн сангаа иргэддээ авчиръя, 34-өөс 50% авъя гээд манай одоо төрийн тэргүүн байсан Баттулга ерөнхийлөгч яриа явж байгаа. Үгээрээ биш, үйлдлээрээ үзүүлэх хэрэгтэй. Тантай нэр холбогддог тэр төгрөг нуурын ордыг одоо бид ярих цаг бас ирсэн. Тэгвэл адилхан ярина. Тэгэхээр бүгдээрээ л яриад явъя. 39 стратегийн ордыг ярихаар бүгдээр энийг ярьж байгаа шүү дээ. Таван толгойн бүлэг ордын 50%, 3 тэрбум тонны нөөцтэй 15 их 80 төгрөг зөвхөн тусгай амлалтын 5%-аар бодвол ард түмэнд ирэх ёстой байсан. Ийм орд штэ. Улаанбаатараас нэгхэн цаг яваад очдог. Тэр орд 250 сая доллароор дөрвөн гадаадын иргэн зарагдсан. Хонконгийн сайт дээр байна. Офшороор дамжуулаад. Энийг хэлэлцэх юм уу? Эсвэл ялгаж аваад хэлэлцээр хийх юм уу? Тэгвэл 39 стратегийн орд дээр адилхан хэлэлцээр хий. Тийм учраас би бүх ард түмнээс сонгогдсон Монгол төрийн тэргүүн байсан хүн үгээрээ биш, үйлдлээрээ энэ ажлыг бас хийж харуулаасай гэж би бодож байгаа. Итгэж найдаж ард түмэн харж байгаа. Ийм Монгол дээр байгаа 138 мянган төгрөг. Энэ мөнгийг яаж нэмэгдүүлэх вэ гэж энэ ажлын хэсэг үглээ үзэж байгаа. Одоо тухайн сайд энэ 39 стратегийн ордын их хурлын тогтоолыг оруулж ирнэ. Ингээд бүгдтэй нь ижил хэлэлцээрийг эхлүүлнэ. Ингэсэн цагт энэ 138 мянган төгрөг нэмэгдэнэ. Ингээд энэ бол ард түмний дэмжлэг дор Монголын ард түмэн байгалийн баялагтай эзэн болох цаг ирсэн гэдгийг л хэлье. За, ногоон хөгжлийн асуудлаар Одонтуяа сайд. За, Гантөмөр сайд хариулах юм. Одонтуяа сайд хариулах юм уу? Цэвэр эрчим хүчтэй бол ногоон хөгжил. За, Доржханд сайд, шадар сайд Доржханд хариулъя. За, баярлалаа. За, ногоон эдийн засгийн хувьд бол бид нар 2030 он гэхэд нийт эрчим хүчний эх үүсвэрийн 30% нь ногоон байна гээд хурлаараа баталсан. Энийхээ төлөө явж байгаа. Энийгээ бол хийн. А Сайнзориг гишүүнтэй бол тэр хөрсний гүний дулааныг ашиглах энэ асуудал дээр бол санал нэг байгаа. Тэгээд энэ дээр бол анхны зардал их өндөр юм билээ. Суурь судалгаа өрөмдлөг их хийх юм билээ. А нэг хийсэн тохиолдолд урт хугацаанд маш их зардал багатай, үр ашигын хувьд бол байгаа. Тэгэхээр нөгөө хөрөнгө оруулалтын л асуудал гарч ирнэ. Төсөв дээрээ бид нар орон нутаг дээр мөнгө тавьж чадах уу үгүй гэдэг. Ер нь бид нар 30 жилийн хугацаанд бол дэд бүтэц рүүгээ мөнгө хийж чадаагүй шүү дээ. Үйлдвэр барья гээд сайхан юм яриад байдаг. Дэд бүтэц байхгүй бол ямар нэгэн үйлдвэр байх юм бэ? Эрчим хүч байхгүй бол зам төмөр зам байхгүй бол тэнд ямар ч үйлдвэр бариад үр ашиггүй шүү дээ. Тэгэхээр одоо бүгдээрээ энэ эрчим хүч рүүгээ оруулъя гэх юм бол төсвийнхаа бодлогоос эхлэх хэрэгтэй. Хөгжлийнхаа бодлогоос эхлэх хэрэгтэй. Гаднаас орж ирж байгаа эх үүсвэрээ дэд бүтэц рүүгээ оруулж ирж иж тэнд нөгөө хувийн сектор чинь бизнес их. За, Сайнзориг гишүүн тодруулж сууя. Би нэг зүйлийг хэлмээр байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр мэтийн ийм бодлогын бичиг баримтуудын гүйцэтгэлийг одоо цахимаар одоо тайлагнадаг, хүссэн үедээ гишүүд нь ч юм уу сонирхогч этгээдүүд ороод харж байдаг. А энийгээ тэр яг цаг хугацаанд албан ёсоор дүгнээд бас нэг оруулж ирдэг процесс руу орохгүй бол та хэд маань тэндээ дүгнж байгаад баган хэрэлдэж байгаад энд орж ирээд засгийн газрын дотоод энэ сайд нарын үл ойлголцлоо энд ярьсаар байгаад дуусчаад байна. Тэгэхээр энийгээ бас гишүүдэд урьдчилаад харж байдаг бас ийм бололцоог нь бүрдүүлээд цахим руу оруулаа. Бүх одоо үзүүлэлт зорилтуудыг оруулж явах, ямар байдалтай явж байгааг одоо 7 хоног тутмаар update хийгээ оруулчихаа гэдэг зүйлийг хэлмээр байна. За, дараагийн нэг асуудал энэ хот тосгоны эрх зүйн байдал хууль хэрэгжээд явж байдаг, хэрэгжих гээд байдаг. Энэ дээр ерөөсөө дорвитой ажиллаж байгаа юм алгаа. Энэ учин цаашдаа энэ суурин газар дээр үүсэж байгаа нөхцөл байдлыг урьдаас харах, тэнд байгаа өмчийн эрхийг хамгаалах, тэнд байгаа хүмүүсийн эрүүл мэндийн асуудлыг хамгаалах, тэнд байгаа хүүхдүүдийн сурч боловсрох эрхийг хамгаалах асуудал байгаа даа байхгүй. Тэрнээс биш хэдэн байшин барилга засаг захиргааны нэгжийг өөрчлөх тухай асуудал биш. А ер нь Сайнзориг гишүүний хэлж байгаа энэ тайлагнал төлөвлөлтийн гүйцэтгэлийн юм чинь ингээд нэг платформ дээр гараад тэр нь ингээд хүмүүс харж болдог тэр зүйлийг та нар хийгээч гэдэгтээ бид санал нэг байгаа. Сарын өмнө засгийн газраар энэ тухай тогтоол батлагдсан. Одоо тэр програм хангамжийг бид нар худалдаж авах ажлаа хийж байна. Ингэх юм бол бид нар сар болгон. Яг аль бодлого хаана очоод ямар үр дүнтэй байгаа вэ гэдгээ бүр тоон утгаар нь байнга хараад явах ийм бололцоо бол бүрдэх юм аа. Энийг 25 онд багтаж бид нар хийж чадах юм. За 1 минут нэмж өгье. Тийм, үнэхээр яг энийгээ бүрэн хийж чадах юм бол бид нар бол энэ хяналт гүйцэтгэлийг бол байнга хардаг ийм боломж бол бүрдэх юм аа. Тэгэхгүй бол нэг нүгүү хэлэхэд 2 сарын 1-нд бүх яамны тайлан ирж байна. За эдийн засгийн яамны хяналт шинжилгээн дээр байгаа 6 залуу яг 14 хоног ноцолдоод дүн тавиад гаргаж байна. Хуулиараа ийм. 2хан 7 хоногт дүн тавьдаг. Үнэлгээ хийдэг. Гэхдээ ажлууд нь цөөхөн учраас бол асуудал алга л та. Гол нь газар дээр нь очиод асуудлыг харах боломж бол тэр 2 сарын 1-ээс 2 сарын 15-ны хооронд бол тэр боломж нь бол байхгүй юм билээ. Тэгэхээр бол аудитын хэлж байгаа нэг талаасаа та нар газар дээр нь юм харсангүй гэж байгаа зөв. А нөгөө талаасаа хууль журмаараа тийм боломж алга. Тэгэхээр одоо хэдүүлээ яг энэ цахим платформ нэгдсэн бүх хүн датагаа өгч байдаг. Тэгээд харагдаж байдаг зүйл рүү явах нь зөв. Би таны саналыг бол дэмжиж бид нар ажил хэрэг болгож байгаа гэдгээ хэлье. За хот тосгоны эрх зүйн байдлын хуулийг нэг анхаараач засгийн газар. Энэ уг нь бол одоо үндсэн хуулийн өөрчлөлтийг бас амилуулах томоохон асуудал байгаа. Энэ хот гэдэг ганцхан Улаанбаатар хот л байдаг юм шиг энэ сэтгэхүйгээс гарах. Энэ эдийн засгийн төвлөрлийг зах зээлийн зарчмаар зөв тараан байршуулж хуваарилах. Цаана эдийн засгийн асуудал, хүний эрхийн асуудал. Энэ асуудлыг ерөөсөө бас анхаарч байгаа ерөөсөө зүйлүүд харагдахгүй байна. Тэгээ эцсийн дүндээ одоо сүүлийн одоо зүйлээ хэлмээр байна. Энэ засгийн газар бол Монгол Ардын нам, ардчилсан нам, хүн намын хамтарсан засгийн газар шүү. Асуудлыг жоохон бодитой хийж байгаа зүйлүүдийг нааж ярихдаа бас сайхан байгаа боловч яг асуудал яриад ирэхээр ингээд танаа манаа ч шиг манай сайдаас илүү асуулаа, танаа сайд юм яагаад юм хариулдаггүй, орж ирдэггүй ингээд нэг ийм явган юм одоо хэдүүлээ болио. Тэгээд энийг ч гэсэн улсын хурлын дарга бас хэлээд ирсэн шүү дээ. Сөрөг хүчний дүрээр одоо ардчилсан нам маань хүн нам маань орж ирж ерөнхий сайдын цаг дээр.